За өнөөдөр оруулж ирж байгаа асуудлыг дэмжиж байна. Тэгээд хэдэн зүйл хэлээд тодорхой эдгээр асуулт байна. За тэгээд цэргийнхэн бол бас одоо тушаалаар явдаг. За миний аав бас цэргийн хорондоо цэвгтэр жиж борол хорондоо бий. За тэгээд артиллерич мэрэгжилттэй. Тэгэхээр энэ цэргийн одоо тэтгэвртэй гарсан ахмадуудын асуудал байна. Цэргийнхэн маань бас тусгай чиглэлийн улсууд эрт тэтгэвэрт гардаг тийм ээ. Тэгээд тэтгэвэрт гарсан хойноо бас ажиллах тэдний нийгмийн асуудал дээр бас та Батлагамалах яамтайгаа хамтарч ямар ажил хийх вэ, хэрэгжүүлэх вэ гэдэг ийм одоо асуултыг асууя. За манай Төв аймгийн хувьд бол зэвсэгт хүчний 3 анги нэгтгэлтэй. Одоо туул голын хойно уртал 5-7 одоо гэж бид нар ярьж одоо зансан. За дээрэс нь Алтан Булаг суманд тий энэ бас Алтан Булаг сумын нутагт голынхаа урд хойно 2 016 гэдэг аймгийн төв дээр. Тэгэхээр энэ дээр энэ цэргийн ангиуд бас хоорондоо одоо бас уулзах, за мөн одоо цэргийн янз бүрийн одоо үйл ажиллагаанууд явуулахад бас хоорондоо уулзах юм асуудал байгаа. Тэгэхээр энэ дээр энэ туулгоол гэдэг нэг том одоо байгалийн барьер байгаа тийм ээ. Одоо туулгоолыг гарах гэдэг. Тэгээ ингээ явахаар бас бүр Улаанбаатараар ингээ дамжиж явдаг нэг юм асуудал байгаа. Тэгэхээр энэ дээр та бас санал гаргаад бас яамтай хамтраад орон нутгтай хамтраад энэ нэг асуудлыг шийдчихвэл цэрэг гэлтгүй бас ард иргэдийн тэрүүгээр дамжиж тойрч явахгүй чирэгдлгүй явах энэ асуудал бас шийдэгдэх юм болов уу гэж. Өнгөрсөн жилийн төсөв дээр Алтан Булгын тэр гүр тавигдаад ороод ирсэн боловч харамсалтай төсвийн тодтоглоор хасагдсан. За тэгэхээр энэ дээр ажиллах хүч болон одоо юу талаасаа одоо цэргийнханд маань бас одоо хөвдөг гүрч гэдэг юм уу төр тавьдаг гүр мөр гэдээ бас асуудлууд байдаг. Энэ дээр боломж нь ямар үт юм лоо гэсэн нэг юм асуултыг асууя. За тэр Монгол улс бол би түүхэндээ ер нь ганцаараа дангаараа хийсэн бүтээн байгуулалтууд дундаас бол энэ хамгийн том нь төмөр замын бүтээн байгуулалт гэж харддаг. Энийг цэргийнхэн маань бол маш одоо сайн гүйцэтгсэн гэж ингэж боддог. Тэгэхээр энэ дээр таны бодол цаашдаа ийм бүтээн байгуулалтанд оролцох тал дээр ямар бодлого гаргаж ажиллах вэ гэдэг ийм бодлого байгаа. За тэгээд сүүлд нь бол энэ тэгээ энэ дотроо энэ цэргүүд нь ажиллангаа орлого олох одоо нэгэнтээ тийм хөдөлмөр эхэлж байгаа юм чинь данстай дансандаа мөнгөтэй ингээд эцэг ихтэй очивол зүгээр байгаа. Өөрсдийнх нь амьдралд ч гэсэн бас хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр нэгтгээд тэр саяын бодлогоо хариулчаарай. За дараагар нь энэ эдийн засаг хүндэрчээн, инфляц өсцөн байна. Тээвэр логистикийн хүндрэл, хүнсний бүтээгдэхүүний хангамж, эд материалын үнийн өсөлт гэдэг ингээд хүндрэлүүд гарч ирж байна. Эн дээр энэ цэргийн альбан хаагчид, офицер ахлагч нар цэргүүдийнхээ энэ хоол хүнс хангамжийн асуудал чирн хүрч байгаа юу? Одоо сургуулийн хүүхдийн өдийн хоол, дотоор байрны хүүхдийн хоол, цэцэрлэгийн хүүхдийн хоол бол хөрхөө болцсон. Тэгэхээр энэ дээр бол цэргүүдийнх мэдээж нас бийн төрсөн одоо ийм хүмүүсийн хоолны хангамжинд бол энэ энерги ийм асуудал нэлээд одоо чухал байгаа. Тэгэхээр энэ дээр хүрч байгаа юу? Энэ жилийн төсөв хэлцэгдэж байгаатай холбогдуулаад төсөвдөр тодорхой нэмэгдлүүд хэрвээ нууц шил орж ирж байгаа юу гэсэн ийм асуултууд тариулт авъя. Баярлалаа. За баярлалаа. За 84 Сүнрмийн гамын бригадын генерал хариулъя. За туван гишүүний асуултанд хариулъя. За тэтгэврт гарсан ахмадууд бас манай зэвсэгчэнд нилээдгүй байдаг. За тэгээд алба хаах онцлогоосоо шалтгаалаад бас нилээдгүй болон анги салбараар явж ажилдаг учраас бас нөгөө ахмадын хорооны харьяаллын асуудал тодорхой биш ийм асуудлууд тулгамддаг. Тэгэхээр эхний ээлжинд Батлан хамгаалах яам зэвсэгчний жанжин штабынхаа ахмадын хороотой хамтраад харьяалл нь тодорхой бас ахмадууд харьяалтай болгоё. Тухайн ангид нь одоо харьяалуулаа тэгээд одоо тэр ахмадууд хэрэгжүүлж байгаа халамжийн асуудлууд тодорхой арга хэмжээнүүд бас оролцуулаад явъя гэсэн бодолтой байгаа. За зэвсэгчний 3 анги Төв аймгийн нутаг дэвсгэр дээр байрлаж байгаа. За гүүрний хувьд бол би Батлан хамгаалахын яам, мөн зам тээвэр хөгжлийн яамтай санал солилцоогоод бас танд тодорхой хариулт өгье гэж бодож байна. За зэвсэгчэн сүүлийн жилүүдэд бүтээн байгуулалтын ажлуудад улс орны стратегийн бүтээн байгуулалтын ажлуудад оролцож байгаа. Тухайлх юм бол 5-7 зүүн баян чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалтад оролцсон. Энэ 2022 онд зүүн баян ханги чиглэлийн төмөр замын
үндсэндээ 4.1-ийн доод бүтцийн ажил, мөн 35 км дээд бүтцийн ажлыг тодорхой чанарын түвшинд гүйцэтгээд захиалагч төлөөлөгч өгсөн байгаа. Цаашдаа зэвсэгчний барилгын инженерийн зэргийн бий бүрэлдэхүүн түүнийг энэ бүтээн байгуулалтын ажлуудад оролцуулна гэсэн бодолтой байгаа. Төр засгаас үүрэг чиглэл өгсөн тохиолдолд энд ямар нэгэн татгалзах зүйл байхгүй боломж байгаа. За, цэргийн албаагчийн хоол хүнсний хувцсны хангалттай хувьд хүнд байгаа. Сүүлийн жилүүдэд төсөв батлагдахтаа бол ихэвчлэн хоол хүнсний төсөв бол багасгаж танж одоо батлагдж байгаа. Ялангуяа энэ 2022 онд 2 удаа тодтгол хийсэн, автоматар хасагдсан. За, 2023 оны төсөв дээр ч гэсэн хүнсний норимтив зардал 21%-аар хувцсны зардал 50%-аар одоо буурч өмнөх онд батлагдсантайгаа, тэрнээс бол яг хэрэгцээ зардлын дөнгөж одоо 7-10% хангаж байгаа ийм одоо төсөв батлагдж байгаа. Тэгээ цаашдаа засгийн газар, за улсын их хурлын эрхэм гишүүдтэйгээ хамтраад бас зөвшөөрлийн төсвийг цэргийн албан хаагчдынхаа ажиллаж амьдрах орчин нөхцөл, нийгмийн хамгааллын асуудал, хангалттын асуудлыг бас сайжруулах тал дээр цаашид дээшлүүлэх талаар одоо ажиллана гэсэн бодолтой байна. Илтгэл дууслаа. За, зөв дөрчин тумагшын тодруул 1 минут. За, улс орны одоо нүүр сүр жахва зэрэгтэй үүдэг, ялангуяа манай Монгол шиг ийм төрт ёсны одоо агуу уламжлалтай ийм улсын хувьд. Тэгэхээр энэ дээр энэ хасагдж байгаа тоонуудыг сонсоод бол харамсаж байна. А энэ дээр одоо Монгол улсын одоо зөвшөөрлийн ерөнхий хамандлагч, ерөнхийлөгч, за тэгээд хамгийн газар нь зөвлөхийн зүгээс энэ хасагдал дээр ямар бодлого барих юм бэ? Одоо яг төсөв хэлтэж байгаа энэ үед л ярихгүй л эргээд 24 он хүртэл энэ асуудал бол одоо орхигдноо гэж ингэж бодож байна. Тэгэхээр нэгэнт одоо ажлын хэсэг ороод ирсэн энэ боломжтойгоо төсөв хэлтэж байгаа энэ хугацаанд дээр энэ одоо өмнөх чилүүдээс ингээд хасаад байдаг. За, ялангуяа одоо дэлхийн нийтэд энэ дайн байдалтай цэргийн мөргөлдөөний ийм цаг үед бол хасч болмааргүй байна л да. Тэгэхээр энэ дэр ямар асуудлыг яаж оруулж ирж байгаа гэсэн. За, тогоо генерал хариулах уу? За, Садуутад арга. Янгуугийн Садуу, Эрхэлгч намын газрын дарга Садуутад арга хариулъя. Байна уу? Тухайн гишүүний асуултанд хариулъя. Ер нь бол нийт улсын төсөв хэлцэж байгаатай холбогдуулж улсын хурлаас баталсан төрийн хэмжээний тухай хуулиар ялангуяа урсгал зардлууд дээр бол нэлээд хасалтууд ирж байгаа. Энэ ганцхан зөвшөөрлөгчний жанж тав дээр ч биш. Ерөөсөө энэ зэргийн төрийн зэргийн бүх байгууллагууд төдийгүй төрийн байгууллагууд дээр ирж байгаа. Энэ хүрээнд одоо бас манай зөвшөөрлөгчний ялангуяа анги нэгтлүүд дээр яг газар дээр нь ашууд бол хүндрэл гарч байгаа зүйлүүд бий. Тэгээд мэдээж одоо улс орны хэмжээнд амаргүй нөхцөл байдал, эдийн засгийн нөхцөл байдал байгаа учраас энэ дээр бол бид нар нийтлэг бус төрийн байгууллагуудтай адилхан авч үзэж байгаа, хүрээнд л авч үзэж байгаа. Онцгойлж одоо улсын хурлд зөвшөөрлийн ерөнхий хамгаалагчаас чиглэл өгж байгаа зүйл байхгүй байна. За, одоо нэг гишүүний асуулт үг хэлсний дараа санал хураалт явуулах тул гишүүд чуулганы тавинд зөвлөөрэ. Одоо Болжин ямын баяр сайхан гишүүн асуулт асууж үг хэлнэ.